Орон төргөөзөгчдөө Монголын мэдээ телевиз цагийн үрд мэдээлэл хөтөлбөрийн тав гаригийн дугаараа эхэлж байна. Эхний мэдээ тавхан танилцуулъя. Бизнесийн байгууллага аж ахуйн нэгжүүдэд төрийн хяналт шалгалтыг 3 жилийн хугацаанд зогсоох орууллоо. Өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар төрийн хяналт шалгалтын үйл ажиллагааг төр зогсоох тухай хуулийн төслийг улсын хурлд өргөн мэдүүлэхээр улсан. Мөн засгийн газрын хуралдаанаар хүүхдийн мөнгө олгох журмыг хялбарчуулахыг салбар хариуцсан сайд нарт даалгажээ. Цар тахлын нөхцөл байдлаа уялдуулан гадаадаас ирж байгаа иргэдийг 3 хоног тусгаарлаж байсныг цуцлахаарулж PCR шинжилгээг олон улсын жишгийн дагуу нис конгоцны буудлын дээр төлбөртэй авч явах оруулжээ. Шин сэргэлтийн бодлогын хүрээнд төрийн бүтээмжийг нэмэгдүүлэх, эдийн засгийн сэргэлтийг эрчимжүүлэх зорилгоор зарим төрлийн төрийн хяналт шалгалтын үйл ажиллагааг 3 жилийн хугацаатаагаар буюу бүр тодорхойлж хэлбэл 2022 оны 2-р сарын 1-ний өдрөөс 2024 оны 12-р сарын 31-ний хүртэл хугацаанд төр зогсоож байна. Төрийн хяналт шалгалтын тухай хуулийн дагуу жил бүр төлөвлөгөөд хяналт шалгалтыг зохион байгуулдаг. Эдийн аж ахуй нэгж бизнес эрхлэгчдийн хувьд үйл ажиллагаанд нь хүндрэл чирэгдэл учруулдаг тухай шүүмжил байдаг юм. Харин тэгвэл ойрын 3 жилд шалгалт нэрийдлэр ховийн хэвшлийг дарамтлагдаг, үйл ажиллагааг нь саадуулдаг, араасаа авилах хүн цуртлыг дагуулдаг байдлыг хязгаарлаж байна. Шин сэргэлтийн бодлогын хүрээнд төрийн бүтээмжийг нэмэгдүүлье. Төрийн одоо бизнес эрхлэгчдэд учруулж байгаа саад тотгорыг багасгаж арилгаж өгье. Бизнес эрхлэхэд чирэгдэл хүнд суртлуудыг бууруулъя. Зөвшөөрлийн тогтолцоо хөнгөвчлөё гэдэг энэ хүрээнд бизнес эрхлэгчд рүү төрийн хяналт шалгалт жил болгон ордог явдлыг л 3 жилийн хугацаатаа зогсоож байна л гэсэн агуулга. Төрийн хяналт шалгалт Монгол банкны санхүүгийн зохицуулах хорооны гайл татврын эрүүл мэнд болон нийгмийн даатгал, хүүхэд хамгааллын чиглэлийн шалгалт зогсохгүй үргэлжлэнэ гэлээ. Үүнээс босад аж ахуй нэгж байгууллагын үйл ажиллагаа бизнес эрхлэхтэй холбоотой бүхэл хяналт шалгалтыг ийхүү 3 жилийн хугацаатаагаар зогсоож байна. Харин хүний эрүүл мэнд амнаас хоол хүнстэй холбоотой хяналт шалгалтыг иргэдийн зүгээс мэрэгжлийн хяналтын байгууллагад гомдол эрүүлвэл шалгах юм байна. Зарим төрлийн төрийн хяналт шалгалтын үйл ажиллагааг төр зогсоож байгаа явдал нь өөрөө төр өөрөө хяналт шалгалтаар иргэн аж ахуй нэгжийн аж ахуйн үйл ажиллагаанд хүндэлт чирэгдэл учруулж байгаа нэгдэлтэй үйл ажиллагааг одоо хөнгөвчилж байгаа боловч нөгөө талдаа бас төр шалган туслах зөвлөн туслах тэр чигүүрэг хадгалагдаж үлдэж байгаа гэдгийг бас тохон хэлэх нь зүйтэй байгаа гэж бодчих. 2021 оны 11-р сард Ирээдүйн Өв сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт орсонтой холбогдуулан журмын туслыг өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар хэлэлцлээ. Иргэд сар болгон хүсэлт гаргасны үндсэн дээр хүүхдийн мөнгө авах эсвэл хадгалах зохицуулалтанд орж байгаа юм. Иргэд сар болгон хүсэлт гаргасны үндсэн дээр хүүхдийн мөнгө авах эсвэл хадгалах энэ зохицуулалт орж байгаа. За ерөнхий сайдын зүгээс сар болгон хүсэлт гаргах нь иргэдэд хүндрэл чирэгдэл учруулна. Тиймээс журмыг хуулийн хүрээнд хэрхэн өөрчлөх боломж байгааг судалж 7 хоногийн дотор танилцуулж шийдвэрлэх үүргийг холбогдох сайд нарт төгсөн байгаа. Засгийн газрын хуралдаанаар иргэдийн вакцины нэмэлт тунд хамруулах ажлыг идэвхжүүлэх асуудлаар ерөнхий сайд холбогдох сайд нарт үүрэг даалгавар өгсөн байна. Мөн үүнээс гадна гадаад улсаас ирж байгаа иргэдийг Америкийн хувилбараас уртлан сэргийлэх зорилгоор 3 хоног тусгаарлалтын байранд тусгаарлаж байсан журмыг цуцлахаар боллоо. Шадар сайдын тайлбарлаж байгаагаар одоо тусгаарлалтанд байгаа иргэдийн тусгаарлалтын хугацаа дууссаны дараа шин зохицуулалт үйлчлэнэ гэлээ. Харин гадаадаас ирж байгаа иргэдийн PCR шинжилгээг олон улсын жишгийн дагуу нис конгоцны буудлын дээр төлбөртэйгээр авах зохицуулалт үйлчилж эхэллээ. Бүгд найрамд хятад улсын хилийн эрээн бомбтод 3 сарын хугацаанд саадсан ачаа тээвэр чингэлгийг хилээр нэвтрүүлэх ажил эхэлсэн. Өнөөдрийн 15 цагийн байдлаар 49 чингэлэг бүхий 1000 гаруй тонн хүн сулам бусад бүх төрлийн ачаавараг эрээний бомбтоос татан авсан байна. Цаашид замын үдээс ачаабараа татан авах тоо хэмжээг нэмж ажиллана. Энэ хүрээнд засгийн газрын хуралдаанаар ачаабараа татан авах зорилгоор замын үдэд хэсэгчилсэн байдлаар онцгой дэглэм тогтоож ачаабараа татан авах ажлыг тогтсон дүрм журм халдвар хамгааллын дэглэмийн дор зохион байгуулахаар боллоо. Замын үдийн автобомтоор нэвтрэх ачаа тээврийн хөдөлгөөний зохицуулалтанд өөрчлөлт оруулж тус бомбтын хилийн шугамдах чингэлэг шилжүүлэг ашиг талбай, бомбтын цогцлол болон гайлын хяналтын бүсийн нутаг дэвсгэрт хэсэгжилсэн байдлаар энэ сарын 10-ны өдрөөс эхлэн 3 сарын хугацаанд онцгой дэглэм тогтоох тухай засгийн газрын хуралдаанаас шийдвэр гарлаа. Үүнтэй холбогдуулан замын үд автозамын бомбтын хилийн шугамдах чингэлэг шилжүүлэг ашиг талбайгаас бомбтын цогцлол, гайлын хяналтын бүс хүртэл ачаа тээвэрлэх 50-аас доошгүй чингэлэг хэрэгслийг төрөөслөх, автомашины техникийн бэлэн байдлыг хангах,
чингэлэг шилжүүлэн ачих талбайд нэвтрэх ажилтнууд болон төрийн тусгай албан хаагч жолооч нарыг тусгаарлах, тэдний амьдрах орчинд халдвар хамгааллын дэглэмийг хатуу мөрдүүлж, улс хоорондын ачаа тээвэрлэлтийн тусгай гормоор зохион байгуулахаар боллоо. Халдварыг тохиоллыг бууруулах, тогтвортой энэ тээврийн ажлыг явуулах асуудлуудыг зохицуулах зүйлүүд бий. Энэ асуудлууд бүгд одоо тодорхой болсон учраас энэ чингэлэг тээврийн ажил цаашдаа тогтвортой нэмэгдээд хэвийн горимд орох байхаа гэж найдаж байгаа. Гэхдээ ганцхан асуудал бий. Энэ халдвар хамгааллын дэглэмийг хаа ханаасаа хатуусах, ялангуяа тэнд оролцож байгаа одоо алба хаагчд. Тээвэрлэлтийн үнийн тухайд бүгд найрамдлагдар дуулстай хамтран ажиллаж, эрх зүйн хүрээнд төрийн байгууллагын уялдаа холбоог ашиглан зохицуулт хийхээр ярилцаж байгаа гэж чадар сайд нэмж мэдээлсэн юм. Замын үдээр орж ирж байгаа чингэлгүүд 20-40 тооных байна. Цаашид энэ тоог өсөх нь хамгийн гол нь халдвар хамгааллын дэглэмийг баримтлах нь чухлаа гэдгийг шатар сай тайлбарласан юм. Зарим одоо ачаа илгээгч, хүлээг авахч талууд хоорондоо үгсэж үн өртгөө нэмдэг. Цаа талтайгаа ярьж одоо энэ ачаанаас зайлшгүй одоо тэдэн төгрөг аваараа гэж одоо захиалга маягийн юм өгдөг юм асуудал байгаа учраас энийг даслан зогсоох талаар одоо хэдтийн талтай бас хамтарч ажиллаж байгаа гэж та бүхэн ойлгороо. Цаашдаа ер нь аль болох л одоо засгийн газар шалтгааллах ихтэй айхтар одоо зах зээлийнхэн зарчмыг алдагдуулчихгүй байх иргэд аж ахуй нэгжүүд хаа хаанаа үнцэлтэй үнийн саналыг бие биендээ өгч одоо ачаа барга тэрвэрлдэг байх дээр л анхаарч байгаа. Бүгд нэрамтлал ард улсын хилийн гэрээн бомтод 3 сар орчим саатсан ачаа тээврийг яаралтай хил нэвтрүүлэх арга хэмжээний хүрээнд халдвар хамгааллын дэглэмийг сахиулах үүднээс 2 улсын хилийн голд тэг цэгийг байгуулан чингэлэг тээврээр ачаа бараг нэвтрүүлэх горимд шилжүүлж тээврийн хэрэгслийн жолооч нарыг хилийн цэрэг онцгой байдлын байгууллагаас дайчлан нэгдсэн зохион байгуулалтанд оруулан ажиллаж эхлэх дуулаа. Энэхүү өмнөд хил замын үдөөмтийн асуудал шийдэгдэж тээвэр хэви үргэлжлэх боломжтой болж байна. Тэгвэл Сэлэнг аймгийн Алтан Бүлэг омтор он гарснаас хойш 14.850 гаруй ачаа тээвэр нэвтэрчээ. Мөн хилээр гарах зөвшөөрөлтэй Орос улбаны улсад суралцаж байгаа оюутнууд болон дипломат ажилчдыг нэвтрүүлж байна. 2021 оны засгийн газрын 386 дугаар тогтоолоор 1 сарын 1-ээс эхлээд улсын хилээр нэвтрэх зорчигчдын хөдөлгөөнийг хязгаарласан хугацааг сонгосон. За мөн энэтэй холбоотойгоор Улсын онцгой хамтын зөвшөөрлөөр Оросын холбооны улсад суралцж байгаа оюутнууд, замун дипломат ажилчид, за дээрэс нь Оросд одоо эрүүл мэндийн шалтгаанаар эмчилгээнд явж байгаа иргэд бол Улсын онцгой хамтын зөвшөөрлөөр нэвтрэх үйл ажиллагаа явагдаж байна. 2022 оны 1 сарын 1-ээс өнөөдөр хүртэл хугацаанд нийтдээ 14.850 гаруй ачаа тээврийн хөдөлгөөнийг шалгамтруулад байна. Үйл ажиллагаа хэвий явж байгаа. Ардчилсан үндсэн хууль батлагдсны 30 жилийн өдрүүлсэн эрдэм шинжилгээний баг хурал төрийн ордонд боллоо. Үндсэн хуулийн үзэл баримтлал, ач холбогдлын талаар олон нийтэд сурталчилан таниулах, бүрэн хэрэгжүүлэхэд анхаарах шаардлагатай гэж баг хуралд оролцогсод үзэж байна. А 1992 онд батлагдсан ардчилсан үндсэн хууль бол улс орны тусгаар тогтнол хүний эрхийн баталгаа болсон гэж төр нийгмийн зөвтгөлтнүүд болон эрдэмтэд судлаачдын төлөөлөл дүгнэж байна. Тухайн үеийн хууль тогтоогчид үндсэн хуулийг батлан гаргахдаа дэлхийн нийтийн хөгжил эрх зүйн дэвшилд нийцүүлж чадсан. Орчин үеийн үндсэн хуульд ёсны хэм хэмжээ, суур зарчмуудыг тусгасан гэсэн тайлбарыг доктор Лүндэ Жанцсан өгч байна. Үндсэн хууль бол харахад төрийг зохицуулаад байгаа хууль. Төрийг зохицуулаад байгаа гэдэг чинь цаад ухтаавал хүний эрх хэрэгчлэг хангалттай чиглэгдээд байгаа. Төрийн үйл ажиллагааг нэг үрчлэн сайн зохицуулж өгөхгүй бол шатвалганд эсвэл нийлж холь эрх мэдлүүд холилдож байгаад хүний эрх хэрэгчлэг боомлчж байгаа. Нөгөө дарангуйлал хилмигдүүлэлт бүх хүмний их үндэс болчих гээд байгаа учраас үндсэн хуулийн гол агуулга бол эрх мэдлийг хязгаарлаж төрийн байгууллагуудын эрх хэмжээг одоо харилцан хяналт тэнцэлтэйгээр хуваарилж өгөх явдал юм аа. Ардчилсан үндсэн хуулиар парламентын бүгд найрамдах улсыг тунхаглаж хүний эрх хэрэгчлэгийг баталгаажуулсан. Бас зах зээлийн эдийн засгийн тогтолцоон жилдсэн олон ургалч үзлийг хүлээн зөвшөөрсөн. Нутгийн өөрөө удирдах ёсыг тогтоож гадаад бодлогын хувьд нээлттэй олон тулгууртай байх зарчмыг тодорхойлсон гэж нийгмийн төлөөллүүд тайлбарлаж байна. Цаашид үндсэн хуулийн суур зарчмуудыг хэрэгжүүлэх, жадамжийг нь бүрэн ашиглах, хамгаалах шаардлагатай гэдэг талаар эрдэм шинжилгээний баг хуралд оролцогсод хөндөж байна. Үндсэн хуулийн зохицуулалт гэдэг бол хүний хөгжлийн
өнцгөөсөө арах юм бол ерөөсөө л хүнийг хэвийн амглан тайван хөгжиж амьдрах тэрэл бололцоог хангасан бүх харилцаанд суур зохицуулалт болж өгнө. Үндсэн хуулийнхаа дагуу гарах энэ олон юм бошуухан гаргаж бошуухан мөрдүүлэхгүй бол үндсэл зүгээр л хэвтчихээ. Ер нь аливаа иргэцэн акт батлагдангуудаа маргааш мөрдөгдөхгүй шүү дээ. Ямар ч юм байсан эхний шатвал эсэргүүцдэг. Хоёрдугаарт ойлгох шат гэж үйдэг. Тэгэд хүлийн зөвшөөрдөг. Тэгэд биелүүлж мөрддөг. Тэгсч бас хугацаа их орж байгаа үст дээ. Монголд хүний эрхээр хэрэгжих гэж дөрвөн үндсэн хууль хүний эрхийн талаар бол дөрвөн үндсэн хуулиас ганцхан энэ сүүлчийн үндсэн хуулинд л орсон юм байна. Тэрнээс өмнөх үндсэн хуулинд бол хүний эрх гэж юусаа байхгүй шүү. А тэгээ бид нэр энэ хүний эрхийг одоо хэрэгжүүлэх гэж энэ заалтаа хэрэгжүүлэх гэж энэ 30 жилийн дотор маш их ядарлаа. 1992 онд тухайн үеийн ардын их хурал ардлсан үндсэн хуулийг батлан гаргахдаа ард нийтийн саналыг авч олон намын төлөөллийн оролцоог хангаж чадсан. Үндсэн хууль бол нийгмийн зөвшөлтслийн баримт бичиг болсон ард түмний оюун санааны хамтын бүтээл гэж эрдэм шинжилгээний баг хуралд оролцогсод тайлбарлаж байна. Энэ удаагийн эрдэм шинжилгээний баг хуралд ардын их хурлын депутатаар сонгогдсон ажилд байсан төр нийгмийн зөвтгөлтнүүд болон хууль тогтоогчид эрдэмтэд судлаачдын төлөөлөл оролцлоо. Тэгвэл ардчилсан үндсэн хуулийн нэг гол зохицуулалт нь иргэний үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх, хэвлэн нийтлэх эрхчлөлөө тунхагласан явдал гэж олон нийтийн байгууллагын хэвлэлийн мэдээллийн салбарынхан үзэж байна. Харин хэвлэлийн нийтлэх эрхчлөлөө бүрэн хангагдаж хэрэгжиж байгаа эсэх талаар төрийн ордонд болсон хилцүүлгийн үеэр яригдсан энэ хилцүүлгийг Улсын их хурлын намын газар Монголын хэвлэлийн хүрээлэн хамтран зохион байгууллаа. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд иргэний үзэл бодлоо илэрхийлэх, хэвлэн нийтлэх эрхчлөлөөг хангах үндсэн хуулийн үзэл баримтлалын хэрэгжилт бүрэн хангагдаагүй. Хэвлэл мэдээллийн салбарын хувьд алдаа онооны аль аль нь гарсан гэж хэлэлцүүлэгт оролцогсод үзэж байна. Өнөөгийн нөхцөл байдлаас үзвэл сэтгүүл зүйн салбарынханд мэрэгжлийн ёс зүй өгүүлэгдэж байна. Бас нийгмийн хариуцлага ухамсарладаг байх ёстой гэдгийг салбарын мэрэгжилтэн судлаачид сануулж байна. Сэтгүүл зүг ардчлах үйл явцыг бид бүтэн зургаар нь харж зориг зорилтоо зөв тодорхойлж чаддаагүй. Суур өөрчлөлтөд дутуу хийснээс болоод 30 жилийн хичээл зүтгэл маань сансан үрдэнд өнөөдөр хүртэл хүрч чадахгүй байна гэж үзэж байна. Хоёрдугаар бидний сонгож хэрэгжүүлсэн хэвлийн эрхчлөлийн онол буюу либертар онол маань Монголын нөхцөлд итээшин зогсохдоо мутацд ороод монголчлогдчихсон. Ийм хоёр үндсэн шалтгааны улмаас өнөөдөр сэтгүүл зүй бол асуудалтай байгаа гэж харж байгаа. Хэвлэл мэдээллийн салбарт техник технологийн дэвшил гарсан, мэдээлэл олж авах, түгээх, боловсруулах боломж нэмэгдсэн. Бас хэвлэл мэдээллийн хэрэгслийн тооны өсөлт гарсан боловч чанарын ахиц гарч чадаагүй. Тухайн нөхцөл байдлыг өөрчлөхийн тулд хэвлэл мэдээллийн салбарын хууль эрх зүйн орчныг сайжруулах ёстой гэж хэлэлцүүлэгт оролцогч талууд үзэж байна. Бас хариуцлага дээшлүүлэх, мэрэгжлийн шалгуур босгохтой байх, иргэний нийгмийн оролцоог хангах хэрэгтэй талаар зарим төлөөлөл хөндөж байна. Иргэний орон зайг хамгаалах, бэхжүүлэх чиглэлээр төрийн зүгээс ажиллах хэрэгтэй байна. Үүндээ иргэний нийгмийн оролцоог хангах хэрэгтэй байна. Иргэний орон зайг хамгаалахгүйгээр үзэл бодлоо илэрхийлэх, үгээ хэлэх эрхчлөлөний талаар ерөөсөө ярих боломжгүй. Тэгэхээр хэвлэлийн эрхчлөлөө, хэвлэлийн байгууллагуудын хараа тус байдлыг бэхжүүлэхэд бас анхаарахыг хүсэж байна. Энэ маш олон хуйлууд нь бол ерөөсөө ингээд дандаа хэвлэл мэдээллийн байгууллагуудыг хавьтсан, шахсан, ажиллах боломжгүй болгосон юм байгаа. Тэгэхээр энэ нөхцөлийг бас анхаарч үзээч. Цаашдаа бид нар өнөөдөр ингээд хэвлэл мэдээллийн нөхцөл байдлыг сайжруулах юм. Бид нар Монголын хэвлэл мэдээллийн ирээдүйн тухай ярих ямар шаардлага байхгүй. Өнөөдөр бол Монголын хэвлэл мэдээлэл үнэхээр одоо юу гэдэг одоо мөксөн гэж хэлж болохгүй. Гэхдээ Монголын хэвлэл мэдээлэл өнөөдөр бол одоо хөгжлийн доод түвшинд очсон. Хилцүүлэгт оролцсон зарим төлөөллийн тайлбараас үзвэл худал мэдээлэл тараадаг байдал нь хэвлэл мэдээллийнхэнд нэг томоохон эрсдэл болж хувирсан байна. Холбогдох судалгаагаар бол жилд 250 орчим тооны худал мэдээлэл нийгэмд тархаж, тухайн асуудлаар хэвлэл мэдээллийн зарим ажилтан хууль хүчний байгууллагад дуудагддаг. Нэг хэсэг нь хариуцлага хүлээдэг нөхцөл байдал бий болоод байгаа юм. Одоо та бүхэнд зарим онцлох мэдээг товч танилцуулъя. Улаанбуудын үйлдвэрлэлийг дэмжих сорилгоор иргэн хуулийн этгээдээс дотоодын гурилын үйлдвэр болон хөдөөжихийг дэмжигсэн улсын нөөцийн салбарт нийлүүлсэн стандартын шаардлага хангасан хүнсний улаанбуудын тоон тутамд болох мөнгөн урамшууллын хэмжээг 80,000 төгрөг байхаар засгийн газрын хурлаанаас шийдвэрлэлээ.
Нийт буутай нөөцөөр тооцвол 2022 оны хэрэгцээ дүрдийг дотооддоо тарьжруулсан улаан буутайгаар үйлдвэрлэх бүрэн боломжтой юм байна. Сайжруулсан түлшний болон түүхэд болох мэдлийн болон түлшний чанар шалгалт хийж лабораторийн дүгнэлт гаргах түлшний стандартыг дахин хянах үр өгөх ажлын хэсэг байгуулж стандартын зөвлөлөөр хэлэлцүүлж үр дүнг засгийн газрын хуралдаанд яаралтай танилцуулахыг байгаль орчин аялал жуулчлалын сайд эрчим хүчний сайд нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч нарт үүрэг болголоо. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн 2 гишүүний бүрэн эрхийн хугацаа дуусгорулсан тул нөхөн томилгоо хийгдэхээр яригдж байна. Энэ удаа Бурхан Шашинтны дээд сургуулийн багш Жавдсан Дорж X-Түүц уран бүтээлийн нэгдлийн захирал Онн Нарыг үндэсний зөвлөлийн гишүүнээр томилуулах саналыг Монгол Улсын Ерөнхийлөгчийн Институтс улсын хурал гаргаад байгаа. Нэр дэвшигчдийн талаар улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанаар хэлэлцлээ. Маргааш үндсэн хууль батлагдсны 30 жилийн ойн өдөр тохион энэ өдрийг өгтөж үндсэн хуулийн хэрэгжилтийг хангаж ажилладаг үндсэн хуулийн цэц түүхэн музейдэлгэж өнгөрсөн хугацаанд чиг үүргийн дагуу хамтран ажилласан байгууллага хувь хүмүүсийг шагнаж урамшууллаа. Хууль зүй дотоод хэргийн яам Монгол улсын ерөнхий прокурорын газрын зарим ажилтныг үндсэн хуулийн цэцийн хүндэт тэмдгээр шагнасан байна. Мөн Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн Монголын мэдээ сувгийг үндсэн хуулийн цэцийн өргөмжлөх бичгээр шагналаа. Монгол улсын үндсэн хуулийн үндсэн санааг түгээн дэлгэрүүлэх, хууль дээдлэх ёсыг төлөвшүүлэх, олон нийтийн соён гэгээ эрхлэх, үйлсэд оруулсан хувь нэмрийг үнэлж, Монгол улсын үндсэн хуулийн өдрийг тохиолдуулан Монгол улсын үндсэн хуулийн цэцийн дарга нэрэмжит шагналыг өргөмжлөх бичгээр Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн Монголын мэдээ сувгийн хамт олныг шагнасуу. Өнөөдөр монголчуудын үндсэн хуулиа дээдлэх үзэл их зүүн соёлын төвшин, их зүүн ухамсарын төвшин өндөр хөгжиж байгаа энэ үндэслэл та бүхний хүсэл юм асархээ. 1992 оны 1-р сарын 13-ны өдөр бид үндсэн хуулиа баталж байсан юм. 30 жилийн өмнөх энэ түүхэн өдрийг дурсаж, үндсэн хуулийн цэц өөрийн байранда видео, фото, зураг, гар бичмэл, үндсэн хуультай холбогдох түүхэн их сурвалжуудаас бүрдсэн мүзийг дэлгэсэн байна. Энэ зургийн хувьд Монгол улсын үндсэн хуулийн бүхий л зүйл заалтыг уйгаржин монгол бичгээр бичиж, жаазалсан дурсгалт бүтээл. Харин энэ бол 1992 онд батлагдсан үндсэн хуулийн их хувийн хуудас бүрийг фото зургаар авч нэгтгэсэн цор ганц хувилбар. Энэ мэт олон сонирхолтой материал энэ үзэсгэлэнд байна. Улсын хурлын эдийн засгийн байнгын хорооны өчигдрийн хуралдаанаар зээлийн хөвг бууруулах стратеги батлах тогтоолын хэрэгжилтийн явцын талаар мэдээлэл сонссон байна. Ажлын үр дүнд хүү тасралтгүй буурч тодорхой төвшөнд хүрээд байгааг төв банкны удирдлагууд тайлбарлсан. За энэ тухай та бүхэнд бас графикаас харуулъя. 2021 оны эцсийн байдлаар зээлийн дундаж хүү стратеги батлсан мөн үеийгтэй харьцуулахад 2.5 орчим хувиар, за өнгөрсөн оны мөн үеийгтэй харьцуулахад 1.3 хувиар буурсан. Тэгвэл өнөөдрийн байдлаар жилийн 14.5% болоод байгаа. Тэгэхээр энэ тухайн мэдээллийг хүргэхээр студид гэрэл чулуун ажиллаж байна. Яг одоо энэ Монгол банкны танилцуулсан энэ зээлийн хүү бодит байдал дээр ямар байна вэ? Үүнийг эдийн засагчид юу гэж тайлбарлаж байна уу гэдгээс эхлэх үү? За тэгье. За тэгэхээр 10 их нийтийн хөтөлбөрөөс ихсэн дээр баг хөтөлбөрийн хүрээнд бол арилжааны банкуд шинээр зээл олгох гэхээс илүү өмнө нь одоо харьцаж исэн зээл тгч нартаа төлхөө одоо зээлийг олгосон байна гэдэг нь судалгаа байдаг. За та бүхэнд графикийг харуулъя. За манай улсын хувьд бол яг дэлхийн дундчтай харьцуулахад харьцангуй өндөр буюу 18%-ийн 17-18% хүүтэй юм зээлийн хүүтэй гэдэг юм тоо мэдээлэл байдаг. За энд бол нөлөө одоо шүүмжлэлтэй хамтаг эдийн засгийн дэмжигчид бол бизнесүүд үйл ажиллагаа явуулахын тулд зээлийн хүү мэдээж одоо дарамт багтай баг байх шаардлагатай. За тийм учраас 20 оны 8-р сард бол зээлийн хүүг бууруулах тусга стратеги одоо боловсруулсан байдаг. За зээлийн хүүгийн хувьд бол 15% байгааг та бүхэн графикаас харж байна. За энэ дээр одоо яг цар тахлын үед эдийн засгийг дэмжихээр зориулсан одоо төрийн мөнгөний бодлого засгийн газраас хэрэгжүүлсэн 10 их найд 3% хүүтэй зээл болон ипотекийн зээлийг оролцуулаад үсэх юм бол за энэ шар зураас нэг нь 3% оролцуулсан зээлийн хүү 13% байна гэдэг юм тоо мэдээллийг бол Монгол банкнаас хүргэж байна. За яг энэ зээлийн хүүд ингэж бага харагдуулж байгаа гол шалтгааныг бол хөтөлбөрийн зээлүүд орж ирснээр зээл бол маш бага харагдаж байна гэдэг юм шүүмжлэлийг бол хэлж байгаа юм. За хадгаламжийн хүү байна. Хадгаламжийн хүүг бол төрөөс одоо олон янзын шалтгааны улмаас одоо
тусгай бодлого хэрэгжүүлж тогтмол буулгасныг бол та бүхэн графикаас харж байна. За харилцан хүүд хэглсэн замун хугацааг хадгаламжийг бол бүрэн хүсн цоцсон. Тусгай хүүг бол 13% болж буулгасан гих зэрэг шалтгааны улмаас бол хадгаламжийн хүү сүүлийн жилүүдэд бол тогтмол буурч байгааг та бүхэн харж байна. За хадгаламжийн хүү 8.5% байна. За эдгээр одоо төрийн мөнгөний бодлогоор хэрэгжүүлсэн зээл олголт за ер нь яг одоо иргэдэд зээлийн дарамтыг зээлийн хүүгийн дарамтыг бууруулж чадсан уу гүйв гэдэг дээр бол эдийн засгийн олон янзын байр суурь байгаа. Одоо та бүхэнд шинжээчийн дүгнэлтийг үзүүлье. Одоо иргэд аж ахуйн нөхцөлийн зүгээс нэг л зүйлийг одоо тавиад байгаа шүү дээ. Зээлийн хүү өндөр хэвээрээ байна. За дээр нь хөртлөөж байгаа юм гэдэг. Үр нөлөө нь аж ахуйн нөхцөлийн 2022 оны эхний 1-2 дугаар үйлчлээс эхлүүлээд маш хүндээр тусч эхэлсэн юм. За энэ дээр бол одоо маш эдийн засгийн бас таагүй өдөр зург гарах болов гэж одоо эдийн засгч байгаа харж байна. Тэгэхээр манай улсын тухай зээлийн хүү бууруулах стратеги боловсруулсан. Энэ стратегийн үр дүн хэзээ хэдэн хувьд хүрч буурах юм бэ гэдэг. Яг өнөөдрийн байдлаар бол 15% таа шүү дээ. За өнөөдрийн байдлаар бол 15% таа. Анх 20 оны 8 сараас хойш стратегийг бууруулах зорилт эцсийн үр дүн бол 23 оны одоо сүүлийн үеэрэлт гарна буюу. За 23 оны эцэст 1% сарын 1% буюу. За жилийн 12 өнөөдрийн 15% бол 12% хүргэнэ гэдэг ийм зорилттой ажиллаж байгаа. Одоо 23 он болоход бол жилийн хугацаа үлдсэн байна гэж ойлгож байна. За арилжааны банкуд хадгаламжийн хүүгээ тодорхой хэмжээгээр бууруулж түүнийгээ дагаад зээлийн хүү буурах хэвээр одоо санхүүгийн хувьд үйлчлдэг. За гэтэл иргэдийн хамгийн түгээмэл авдаг хэрэглээний за автомашины цалингийн зээл өмнөх үеийнхээс бол баг буурсан гэдэг ийм шүүмжлэл бол байна. За Монгол банк зээлийн хүү бууруулах стратеги ажлын хэрэгжилтэнд илүү одоо анхааралтай ажиллахыг бол зарим шинжээчд хэлж байгаа юм. За гэхдээ Монгол банкны төрийн мөнгөний бодлого гол зорилт бол ялцчихгүй одоо хэрэглээний зээл гэхээс илүү ажлын байрыг тэтгэх, илүү их нэмүү өртөг шингэх, одоо уул уурхаан бус одоо ажлын байрыг тэтгэх боёо бизнесийн зээлд илүү их анхаарал хандуулж байгааг бол 22 оны хэрэв төрийн мөнгөний бодлогыг харах юм бол энэ төлөвлөнд маш тод тусгасан байдаг. За одоо та бүхэнд зарим шинжээчдийн дүгнэлтийг үзүүлье. Бодлогын хүү буураа зээлийн хүү буурж байгаа боловч энэ маань яг арилжааны банкуудын өөрсдийнх нь ашигт ажиллагаагаа хэр бүтээмжтэй болгосноор гарч байгаа хүүгийн уналт биш үү, хүүгийн бууралт биш. Энэ бол ерөөсөө төв банкар механикаар зохицуулж байгаа зохицуулалт. А энэ ягаад эдийн засгийн өсөлтөн дээр ихэнх нь одоо банкны салбарт энэ маань шингээд байна тий. За барилгын салбарт шингээд байна. Энэ ягаад байгаа юм бэ гэхээр энэ бол ерөөсөө банкны одоо эргэлтийн хүү бид нар маш ихээр дэмжиж дээ тий. Одоо халамжийн бүх мөнгөд арилжааны банкуудаар явж гээд саяны ярьсан зээлийн хөтөлбөр бас арилжааны банкуудаар явж гээ гэдэг банкны арилжааны банкуудын хувьд л эргэлтийн хөрөнгө байгаад байна. А эдгээр банкууд бол өөрийнхөө ашигт үйл ажиллагааг буюу энэ үйл ажиллагааныхаа зардлыг багасгах боломжийн шаардлагатай байгаа. За тэгэхээр зээлийн хүүгийн стратегийн тухайд бол зарим талын байр суурь бас шүүмжилттэй байна. Ялангуяа хөртөмжийн тухайд бол шүүмжилттэй хандаж байна. Тэгэхээр яг хаа тийм өмнөх эдийн засгийн байнгын хорооны хурал дээр бол улсын хурлын зарим гишүүд бол шүүмжилж гээсэн бизнес эрхлэгч аж ахуй нэгжүүд хэлсэн хөрөнгө оруулалтын зээлийн хүртээмж бол жоохон буу байна уу да. За хүртээмжийг бол сайжруулах хэрэгтэй юм байна. Энд дээр ер нь яг юу дутаад байгаа вэ? За яг асуудлыг бол яг төв банкны зүгээс бол яг онлж байгаа онсон одоо шийдвэр гаргаач гэдэг шүүмжийг бол улсын хурлын зарим гишүүд хэлж гээсэн. За зээлийн хүү гэдэг бол ялцчихгүй одоо эдийн засгаа дэмжиж за цар тахлын уналтаас сэргэж байгаа энэ бол үйд бол ажлын байрыг дэмжих маш чухал үйл ажиллагаа явуулах хэрэгтэй өрөнгөө босгох одоо маш чухал нэг их усүр санхүүгийн их усүр гэж хэлж болох юм аа. За мэдээллийг гэрэл чулуун таа хөндөргөлөө дараагийн мэдээ танилцуулъя. Хүүхдийн мөнгө авахын тулд сар бүр цахимаар хүсэлт хилгээх журам хэрэгжгээр яригдж байсан. Тэгвэл засгийн газрын хурлаанаас энэ журмыг иргэдэд хялбар байхаар зохицуулахыг салбарынханд үүрэг болгосон байна. Хүүхдийн мөнгө авах журам тойрсон олон асуултад бид хариулт хайлаа. Хүүхдийн мөнгө тухайн хүүхэдтэй зарцуулагдахгүй эцэг эхийнх нь гарт өргөдөг тохиолдол нийгэмд олон байдаг. Монгол улсын засгийн газраас эцэг эх нь хүсвэл хүүхдийн мөнгийг хүүхдийг нь 18 нас хүртэл хадгалж байгаад тухайн хүүхэд насанд хүрмэгц өөрийнх нь дансанд хоримтлагдсан хүүтэн шилжүүлдэг байхаар өөрчлөсөн байна. 1 сарын 20-нд одоо хүүхдийн мөнгө буух үед бүртгүүлэхээ мэдээгүй, хүсэлтээ илэрхийлэхээ мэдээгүй байгаад банкн дээр очиод мөнгө авах гэтэл одоо боломжгүй байна гэж бид нар ажиллахгүй а тухайн одоо банкны банкуудтай бас хамтарч ажиллаж байна. Банкны тейлер дээр бас энэ хүсэлтийг бүртгүүлэх боломж нь бол нийлдээ орхиж өгсөн байгаа. А энээсээ хоцорчихлоо, хүүхдийн мөнгө авч чадсангүй гэх мэтчлэн асуудлууд бол үүсэхгүй. Ямар нэгэн цаг хугацааны хязгааргүйгээр тухайн иргэн одоо мөнгө авах хүсэлтийг илэрхийлэх боломж нь бол нийлдээ байгаа гэсэн.
Хүүхдийн мөнгө авах хүсэлтэй байвал сар бүр хүсэлт гаргах журам хэрэгжүүлвэл бэрхшээл үүсэх байсныг иргэд хэлж байна. Тэгэл заавал юу яахгүйгээр тэгэл хүсэл мөс өмнөх өвтг шиг л өгөөл зүгээр л юм шиг байна. Төвхтөө байна шүү дээ. Харин тийм хуучин дараа байвал үгэн зүгээр. Хөдөөний манис. Тэгэл сар болго илгээх юм бол төвхтөл юм байна. Хүүхдийнхээ мөнгийг авдгүй шууд өөр автоматар орчдөг болохоор тэр шийдвэрийн даган да. Гэтэ их төвхтөл байна. Уулын шууд сар бүрдээ даасанд ороод ирээд байвал бол амар л эсэ. Тиймээс өнөөдөр засгийн газрын хурлаар иргэдэд хялбар хүндрэлгүй байхаар шийдвэрлэхийг үүрэг болгосон байна. Сар болгон одоо иргэдийг чирэгдүүлээд ингэх нь бол бас буруутай юм байна. Иргэд энийг нэг харуул яасан юм бэ? Хуулийн гарц гаргалгаа юу байх вэ гэдэг дээр бас ажиллахаар боллоо. Тэгэхээр ямар ч байсан энэ сарда бол бид нэр хүсэлтүүдээ бүртгэж авна. Цаашлаад бол одоо сар болгон байх уу? Ямар гарц гаргалгаа байх вэ гэдэг дээр бол ажиллаж байна. Ирэх 7-р сар хүртэл бид хүүхдийн мөнгөө 100% буюу 100 мянган төгрөгөөр нь бэлнээр авах боломжтой. Харин 7-р сараас эхлээд хүсэлт гаргасан иргэдэд 50% буюу 50 мянган төгрөгийг олгож, үлдсэн 50 мянган төгрөгийг төрийн санд тухайн хүүхдийн нэр дээр хуримтлуулна. 2023 оноос энэ шийдвэр хэрхэн өөрчлөгдөх нь одоогоор тодорхой болоогүй байгаамаа. Манай улсад 14,000 гаруй хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд бий, тэдний 5,000 орчимд нь эцэг эхийн байнгын асаргаа шаардлагатай байдаг. Хүүхдээ асарж байгаа эцэг эхчүүд сард 123,100 төгрөгийн тэтгэмж авч байна. Тэд энэ тэтгэмжийг 420,000 төгрөг болгож нэмэгдүүлэхийг шаардлаа. Халамж асаргааны тэтгэмжийг нэмэгдүүлснээр байнгын асаргаатай хүүхдүүдийн сурч хөгжих хэрэг хангагдаж, нийгмийн оролцоо сайжирна гэж үзэж байна. Тэгвэл үүнээс гадна асаргаанд байдаг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд сард 188,000 төгрөгийн тэтгэмжийг авдагч эмчилгээний зардал эм тариаанд хүрэлцэхгүй байгаа учраас эцэг эхчүүд улсын хурлын дарга ерөнхий сайд нарт хандлаа. Хүндэтгэрийн бэрхшээлтэй хүүхдүүдийг гадны улс ор яадаг гэхээр зохис өвүүдийг бий болгодог. Боловсрол эрүүл мэнд нийгмийн халамжийн асаргааны 3-р үйлчлэгээ нэг дор байдаг юм аа. Нэг хүүхдийг дундаж хэрэглээ сая 485,000 төгрөг сарын дундаж хэрэглээ юм байна. Сая 485,000 төгрөгийнхөө үйлчлэгээ эм тариа одоо эмчилгээ үйлчлэгийг авч чаддаг ээж ав байна, чадахгүй ээж авууд байгаа. 188,000 төгрөг бидний хэрэгсэний аль нь ч хүрэхгүй. Одоо та бүхэнд эрүүл мэндийн яамны мэдээ танилцуулъя. Сүүлийн хоногт улсын хэмжээнд 1818 иргэн коронавирусын халдвараар өвчлөсөн PCR шинжилгээгээр батлагдсан, ингэснээр ийт бүртгэгдсэн халдварын тохиолдол 399,482 болж нэмэгдэж байна. Шинээр илэрсэн тохиолдлуудын 26 нь гаднаас зөвлөгдсөн бол 1792 нь дотоодын халдвар байна. Дотоодын халдварыг задлаж танилцуулбал 1227 нь Улаанбаатар хотод, 565 нь орон нутгад бүртгэгдлээ. Мөн хугацаанд коронавирусын халдварын улмаас 61-с 80 насны 2 иргэн нас оржээ. Одоогоор коронавирусын халдварын улмаас улсын хэмжээнд 4781 иргэн эмнэлэг тавтан эмчлүүлж байгаа бол хөнгөн хэлбэрийн онцтой 14,354 хүн өрхийн эмчийн хяналтаар гэрээр эмчлүүлж байна. Эмнэлэг тавтан эмчлүүлж байгаа иргэдийн биеийн байдлын үнэлвэл хөнгөн 1253, хүндөвтөр 2873, хүнд 618, маш хүнд 37 хүн байна. Ашигт малтмал газрын тосны газраас шатхуун импортлогч компаниудын агуулахад хадгалж байгаа шатхууны чанар нөөц бүрдүүлэлтэд хяналт хийлээ. Энэ сарын 10-ны байдлаар улсын хэмжээнд дунджаар 32 хоногийн газрын тосны бүтээгдэхүүний нөөц байна. Энэ сард манай улс 117,000 тонн газрын тосны бүтээгдэхүүн импортлох захиалга хийгээд байгаа юм байна. За манай улсад А8 автобензин 64, А92 автобензин 31, дизел түлш 28, онгоцны түлш 23 хоногийн нөөцтэй байна. Ашигт малтмал газрын тосны газраас 7 өнөөгийн мягмар гарагт шатхууны нөөц үлдэгдлийн мэдээллийг тогтмол гаргадаг, мэдээллийг баталгаажуулах зорилгоор аж ахуй нэгжийн агуулахад ийхүү хэмжилт хийдэг байна. Улаанбаатар хотод бол нийт 24 агуулах байж байгаа. 24 агуулах гэдэг нь үндсэндээ болохоор одоо нөөц бүрдүүлэх тусгай шүүрлээ одоо нэг орсонтой импортын болон бөөний тусгай шүүрлээ аж ахуй нэгжүүд гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ маань 30 хоногийн нөөцийг одоо барай явж гинэ, хэвэн явж гинэ л гэсэн үг. Шалгалтыг гинтийн байдлаар зохион байгуулж Сод Монгол Группийн Улаанбаатар нефт баазд очисон энэ үеэр шатхууны чанарыг шалгаж бодит байдлаар олон нийтэд мэдээлхийг хэвлэл мэдээллийн хүсэж байсан юм. Шатхуун импортлогч компаниуд шатхуундаа нэмэлт бүтээгдэхүүн хольж байна гэсэн мэдээлэл их тархсан. Мөн чанаргүй бүтээгдэхүүн нийлүүлж байгаа учраас автомашины бензин зарцуулалт нэмэгдэж эд ангид эвдрэл гарч байна гэсэн гомдолж их гарах болжээ. Мустай бензин явуулах ямар ч боломж байхгүй.
Одоо яг ингээд Вагонц дээрнээс одоо энэ савнууд руу ороод буцаад маш хэрэглэгчийн машины банкнд ортол нийт 14-5 шүүрээр ингэж дамжиж гарддаг. Бүдүүнээс маш нарийн ширхэхээр. Тэгэхээр одоо ус бол ягаад ч орох боломж байхгүй. Манайх бол тэгээд Орос нефтээс бол импорт 100% хүлээж авдаг. Шатхууны нөөц бол ингээд хэвийн үргэлжилж байгаа. 13 одоо бензин дээр 13 үзүүлэлт, дизель түвшин дээр 16 үзүүлэлт гэж байна шүү дээ. Яг итгэмжлэлийн хүрээний дагуу гэж байгаа шүү дээ. Тэгээд үзэхлээр хэрвээ яг ийм юм нэмсэн байна гэдгийг нь бол гарах боломжгүй. Бусад аль нэг үзүүлэлт дээр өөрчлөлт ороход тухайн бүтээгдэхүүн тэр чигээрээ шаардлага хангахгүй байна гэж яддаг байхгүй юу? Шатхуун импортлогч компаниудын зүгээс шатхуунд нэмэлт байдлыг хийх боломж байхгүй. Харин гарал үүслийн тодорхойгүй хуурамч шатхуун зах зээлд орж ирж байгаа хэсгийг л сайн нэгтлэх хэрэгтэй гэдгийг хэлж байлаа. Хөмсгөл аймгийн Эрдэнэ уулган сумын 900 гаруй айл орон гэрэг болох эрсдэлтэй нөхцөлд амьдарч байна. Одоогоор голын хайланд автсан 30 гаруй айлын нүүлгэн шилжүүлээд байгаа. Сумын иргэд 900 метр урт мөсөн далан барьсан ч шорон далан барихгүй бол сум энэ төв хайланд автна гэсэн мэрэгжлийн байгууллагын дүгнэлт гарсан. Төр далан барихад 60 орчим сая төгрөг шаардлагатай. Энэ төсвийг дариухан шийдэхгүй бол цагуурын өөрчлөлтөөс болж сумын 3000 гаруй хүн өвлийн хөйтөнд орох оронгүй болж магадгүй байна. Хөвсгөл аймгийн Эрдэнэ булган сум Игийн голын сав дагуу байрладаг. Энэ жил голын халаа сумын төв рүү орсноос болж одоогоор 30 гаруй айлыг нүүлгэн шилжүүлжээ. Мэргэжлийн байгууллагын дүгнэлтээр цагуурын дулаалттай холбоотойгоор цэвдгүүд хайлж сумын гадаргын ус, хөрсний усны түвшин нэмэгдсэн гэж үзэж байгаа юм байна. Манай улсад 1-2 сарын хооронд голын халаа гүйдэгч сүүлийн жилүүдэд 12 сараас халаа гүйж эхэлсэн нь томоохон гол мөрний дэргэд байдаг суурин газруудад энхүү эрсдэл дагуулах болжээ. Бидний одоо өмнө 18 онд барьсан одоо Игийн гол дээр барьсан метр 60 өндөртэй үерийн даалан бол давж ингэж шалж эхэлээ. 12 сарын 15-наас эхэлж үл ингэж шалж эхэлсэн. Шорон даалан барих зайлшгүй шаардлагатай гэж мэрэгжлийн байгууллагууд бол дүгнж үзэж байгаа. Энэ дээр бол одоо тодорхой хэмжээнд аймгийн засаг даргаанд иргэдэх зөвлөл, аймгийн шуурх хаштаа бий шийдвэр гараад 2350 метрийн өндөртэй 2 метрийн суурьтай юм шорон даалан барья гэсэн юм шийдвэр гарсан. Одоогийн барих даалан бол зүгээр нөгөө төр хаврын шар ус, тэгээд энэ одоо халиаг хамгаалах төдий л төр зүурийн даалан. За энэ даалангийн мөнгө бол ямар ч гэсэн нэг 70-80 сая орчим төгрөг гарах юм урьдчилан тооцоотой байгаа юм байна. Тэг наривчлж хийж байгаа. За мөн бас ер нь цаашдаа бас ийм нөхцөл байдал үүсч болзошгүй гэд энэ байнгын юм далан хамгаалт барих шаардлага бол гарах байх юм. Одоогоор халаа голын дагуу 26 км газрыг хамраад байна. Сумын төвөөс гадна сумын хойд хэсэг рүү орсон учраас тухайн газрын мал усгүй, малчит малаа бэлчээх газаргүй болсон байна. Халаа нам газраа 60 см, гүн хэсэгтээ 3 м хүрч байгаа учраас халаа гүсэн мөсөндөөр явхад цөмөрөх эрсдэл бас үүсэж байна. Түүнчлэн сумын хогийн цэг айлуудын жорлон усан давцсан учраас 2-р сараас өмнө арга хэмжээ авахгүй бол мөс хайлж, гол бохирдох, халдварт өвчин тархах, цаашлаад сум шар усны үер дүртгэх айл ойрхон байгаа юм а. Тиймээс Хөвсгөл аймгийн Эрдэнэ булган сумын 900 өрхийг халианаас хамгаалсан 2350 м урттай шорон далан барих шаардлага байна. Урттан талд нь бол ингээд халаа ортод хүрээд ирсэн. Олон улсын шалгалтын үнэлгээг эрсдлийн ерөнхий шалгалтын үнэлгээтэй дүйцүүлэх боломжтой боллоо. Ингэснээр гадаадд суралцж байгаа сурагчид болон дотоодын олон улсын хөтөлбөртэй 20 орчим сургуулийн сурагчид эрсдлийн ерөнхий шалгалт өгөхгүй байх боломж бүрдэж байна. Жишээлбэл англи хэлний мэдлэгийн түвшинг тодорхойлж олон улсад хүлээн зөвшөөрдөг IELTS TOEFL-ийн шалгалт өгсөн сурагчид англи хэлний эсэлтийн ерөнхий шалгалт өгөхгүй байх боломжтой. Мөн гадаадын ихтэй сургуулиудад хүлээн зөвшөөрдөг Кембрижийн түвшний хөтөлбөрийн үнэлгээг эсэлтийн ерөнхий шалгалтын үнэлгээтэй адилтгаж үзнэ. Өөрөөр хэлбэл гадаадад ерөнхий боловсролын сургууль төгссөн ч өөрийн эх орондоо дээд боловсрол эзэмших хүсэлтэй бол заавал эсэлтийн ерөнхий шалгалт өгөх шаардлагагүй болж байна. Бусад улс орнуудад Монгол сурж байгаа Монгол хүүхдүүдийн хувьд яг тэр тухайн улс орнодоо төгсөөд одоо ажиллах гэрчлэгээ аваад гэсэн үг тийм ээ. Бол шалталтаа өгчөөд ирэх хугацаа нь яг Монголын 6 сар зохион байгуулалтын эсэлтийн хөшөлтэй хугацаатай бас давцах. Тэрнээс хоцрох тохиолдлууд бас нэлээд олон гардаг байсан. Тийм учраас таны улмаас одоо тэр хүүхдүүд манд Монголынхаа ихтэй сургуулийн сургууль эсэлтийн хөшөлтэй өгөөгүй гэдэг шалтгаанаар ихтэй сургуулиудаас суралцах бос боломж нь хаагдмалсан байгаа хэрэг. Бүтэн ахад нэг жил хүлээх шаардлага үүсдэг байсан. Гадаад улс оронд сурж байгаа Монгол хүүхдүүдэд хамааралтай гэсэн. Тэндээ одоо олон улсын хөтөлбөрөөр сураад олон улсын шалтгаантай өгсөн хүүхдүүд бол энэ одоо журмын дагуу хэрвээ өөрсдөө Монголынхаа ихтэй сургуульд эсэнд суралцъя гэсэн хүсэлтэй бол энэ журмын дагуу ирээд суралцах заавал эсэлтийн шалтгаан гэж шаардахгүй гэсэн.
Олон улсын шалгалт хөтөлбөрийн үнэлгээг дүйцүүлэх хүсэлтэй сурагчид ерөнхий боловсролын сургалтын хөтөлбөрийг нотлох бичиг баримттай байна. Олон улсын шалгалтын үнэлгээ нь сертификатаар баталгаажсан байх шаардлагыг тавьж байна. За яг ингэж олон улсад хүлээн зөвшөөрөгддөг шалгалтыг өгсөн бол эсэлтийн ерөнхий шалгалтыг өгөхгүйгээр дотоодын ихтэй сургуульд эсэн суралцах ийм боломж бүрдэж байна. За харин ерөнхий боловсролын сургууль төгсөгчид болон оюутнуудад гадаадд суралцахад тэтгэлэг олох асуудал ямар байгаа вэ гэдгийг тодруулъя. За 1997 оноос хойш манай улсын 4500 орчим оюутан дэлхийн шилдэг сургуульд суралцжээ. За 1997-оос 2021 он хүртэл 1000 орчим иргэн сургалтын төлбөрийн зээлээ төлж барагдуулсан байна. Өнөөдрийн байдлаар 1700 гаруй хүн гэрээний дагуу төлбөрөө төлж байна. За одоогор дэлхийн шилдэг 100 сургуульд манай улсын 400 орчим оюутан суралцдаг. За 2021 оны байдлаар зээлээ төлөөгүй 110 хүн үлджээ. Энд нийтдээ 100 гаруй тэрбум төгрөгийн төлбөрийн үлдэгдэл байгаа юм. Ийм байдлаас болж төрийн зардлаар гадаадд суралцах хүсэлтэй оюутны төлбөрийн санхүүжилт буурч 2021 онд 4 хүүхэд гадаадд суралцах боломжтой болжээ. За гисэн ч цаашид тэтгэлгийн хүрт хэмжээг нэмэгдүүлэх боломж бий болно гэж харж байна. Дэлхийн одоо тэргүүлэгчтэй сургуулиудад Монгол улсын ерөнхийлөгчийн илгээлт 2100 хөтөлбөрийн хүрээнд бол дэлхийн топ одоо ихтэй сургуулиудад 501 хүүхдийг одоо сонгон шалгаруулад бэлтгэр курсын бол явуулж байна. Одоо удахгүй одоо Монгол улсын ерөнхий сайдын нэрэмжит одоо магистр докторийн тэтгэлэг бол зарлагдж байна. Засгийн газар хоорондын хамтын ажиллагааны хүрээнд бол тэтгэлгүүд бол одоо зарлагдаад одоо турк, унгар, чивнинг гэх тодорхой тэтгэлгүүд бол зарлагдаад ингээд процесс нь бол явж байна. Өнөөдрийн байдлаар Оросын улбооны улс Франц, Унгар, Хятад, Турк зэрэг улсын засгийн газрын тэтгэлэг зарлагдсан байна. Тухайлбал хүнсний үйлдвэрлэл, биотехнологи, сэргээхт хэрчим хүч, малын эрүүл мэндийн шинжилгээ ухаан, нанотехнологи, инженер зэрэг мэрэгжилд тэтгэлгээр суралцах бол давуу боломж олгохоор тусгсан байна. Цагийн хөрд мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээгээр үргэлжилж байна. Олон улсын мэдээлэлээс өрхөр студид орчуулагч редактор Инх Хамгалан ажиллаж байна. За 2022 он гараад удааг байна. Тэгвэл энэ онд дэлхийн эдийн засгийн өсөлт ер нь ямар төвшөнд байх нь вэ гэдгээс эхлэх үү? Тэгэхээр дэлхийн банкнаас шинчилсэн тайлангаа танилцууллаа. За энэ тайланд дурдсанаар бол энэ 2022 онд ерөнхийдөө эдийн засаг бас цар тахлын холбоотойгоор бас эдийн засгийн өсөлтийн хамгийн бас бууруусан юм тайлан гаргасан. Тэгэхээр Дэлхийн банк 2022 оноос 2023 оны дэлхийн эдийн засгийн өсөлтийн төлөв байдлыг танилцуулсан. За энэ жилийн хувьд дэлхийн эдийн засаг 4.1% хүрч өснө гэж төсөөлсөн. Өмнөх одоо таамагтай харьцуулах юм бол 1.21%-ээр буурсан. Одоо ийм үзүүлэлт болж байна. За үүний зэрэгцээ ирэх 2023 онд дэлхийн эдийн засаг 3.2% хүрч өсөх тухай Дэлхийн банкнаас гаргасан тайланд дурджээ. За эдийн засгийн өсөлт коронавирусны мутацд орсон хувилбарууд болоод инфляцийн өсөлт өр орлогын одоо тэгш бус байдал нь эдийн засгийн сэргэлтэнд нөлөөлж байгааг хэлж байна. Дэлхийн эдийн засагт COVID-19 халдварын омикрон хувилбар за хурдацтай буурах одоо сорилттой тулгарч байна. За инфляцийн хүлээлт ихсэн өрийн дээд хэмжээнээс үүдэлтэй санхүүгийн дарамт маш их одоо эрсдэл дагуулж байгааг хэлж байна. Дэлхийн эдийн засгийн өсөлт удааширч байна. Инфляцийн дарамт өрийн хэмжээ хэт өндөр, эрх баригчид инфляциас төрүүлэх шаардлагатай учраас зээлийн хүүгээ өсгөх ёстой. Төсвийн байгууллагууд өр алдагдлаа хэрхэн яаж бууруулах вэ гэдгээ бодож тооцоолох хэрэгтэй байна. Бодлого боловсруулагчид төсөв мөнгөний бодлогоо дунд хугацаанд цаашлаад урт хугацаанд тодорхойлох, шинжилэл хийх нь чухал байгаамаа. Одоо бидэнд вакцины тэгш хүрт эмж, өр болон уур амьсгалын өөрчлөлтийн чиглэлээр дэлхийн хэмжээнд нягт хамтын ажиллагаа хэрэгтэй байна. Үүний зэрэгцээ уур амьсгалын өөрчлөлт нь бас төөхийн эдийн үнийн хэлбэлцлийг улам одоо хурцтгаж шинээр одоо хөгжиж буй зах зээл болоод хөгжингүй эдийн засагт хүндрэл учруулж болцошгүй байна. Өнгөцгөн харвал хөгжингүй орнууд болон хөгжиж байгаа орнуудын эдийн засаг аль аль нь удаашрж байгаа мэт боловч энэ хоёр бүлэг өөр өөрийн гэсэн замаар явж байгаа. Гэвч нарийн харвал хөгжингүй орнуудын эдийн засаг ирэх 2023 он гэхэд цар дахлын өмнөх өсөлтийн үедээ хүрэх төлөвтэй байгаа. Энэ нь хоёр бүлэг эдийн засгийн хувьд эрсдэл ялгаа гарч ирээдүйд хүндхэн болох төсөөлөл харагдаж байна гэж үзэж байна. Мөн энэ тайланд дурдсанаар Хятадын эдийн засгийн өсөлт 5.1%, Америк нэгдсэн улсын хувьд 3.7%. За Европын эдийн засгийн өсөлт 4.2%-аас өсөх одоо ийм төлөвтэй байна. За Америкийн хувьд бол инфляци өндөр байгаа нь хөлмрийн зах зээл цаашлаад одоо эдийн засагт ноцтой аюул одоо учруулж байгааг хүлэн зөвшөөрч байна.
Greater concerns about the virus could reduce. Бидний хувьд хөдөлмөр эрхлэлт үнийн тогтвортой байдлын тухай хуулиар тогтоосон зорилго зорилтондоо хүрэхийн төлөө тууштай ажиллаж байна. Бас хөдөлмөрийн зах зээлийн тэлх инфляци өсгөөс үржилсэн сэргийлэхин тул бүхий л арга хэрэгслээ ашиглана. Одоо бид эрэлтийг маш таатай бодлогоор өдөөж байна. Тухайлбал хөрөнгийн худалдаа авалтаа 3 дугаар сар гэхэд дуусгахаар төлөвлөж байна. Үндсэндээ бодлого тодорхойлогчид цардхлын хяналтандаа авах хөрөнгө оруулалтыг эрчимжүүлэх дорвитой алхмуудаас ирэх одоо 2 жилийн хугацааны дэлхийн эдийн засгийн сэргэлтийн одоо төлөв байдал ихэх хамаарна гэж эдийн засагчид үзэж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас цардхлын нөхцөл байдлын талаарх ээлжид хурлаа хийлээ. За энэ үеэр Европын орнууд омикрон хувилбарын голомт одоо болох юм төлөвтэй байгааг анхааруулж байна. За зөвхөн өнгөрсөн 7 хоногт л хэд Европ бүсийн хэмжээнд 7 сая шин тохиолдол бүртгэгдсэн байна. За харин дэлхийн хэмжээнд сүүлийн 24 цагт л хэд шинээр 2.4 сая тохиолдол бүртгэгдсэнийг мэдээлж байна. За тус байгууллага мэдээлж байгаагаар 1-7 оногт л хэд 26 улс оронд хүн амынх нь 1 ковидтай тэнцэх хэмжээний халдварын шин тохиол Европын хэмжээнд бүртгэгдсэн байна. Хэрвээ халдвар одоо цаашид энэ ирчээрээд тархсаар байвал ирэх сар хагасын хугацаанд Европын нийт одоо хүн амын талаас илүү хувь нь халдвар авах одоо ийм өндөр өрсөлттэй байгааг анхааруулж байна. Одоогийн байдлаар омикрон хувилбарын тархалтын явц хурдтай байгаа боловч нас баралтын түвшин тогтвортой байна. Европ болон Төв Азийн 50 оронд омикрон бүртгэгдээд байна. Эндээс харахад омикрон хувилбар баруун Европт хурдцтай тархаж, одоо Балканы орнууд руу тархаж байна. Нөхцөл байдал эрүүл мэндийн салбарт огцом өндөр ачааллыг авчирч байгаа боловч коронавирусны эсрэг вакцин нь өвчний хүндрэл болоод нас баралтаас тэр дундаа омикроноос хамгаалж байгаа нотлогдож байна. Микроны тархалтаас сэргийлж хамгаалахын тулд дэлхийн эрүүл мэндийн байгаас бол ялангуяа одоо дотоод орчинд чанартай амны хаалтыг байнга хэрэглэж вакцины нэмэлт тунд одоо иргэдийг яаралд хамрагдах зэрэг одоо арга хэмжээ авахыг дэлхийн одоо улс орнуудад хандаж уриалж байна. Омикроны тохиолдол дөнгөж бүртгэгдэж байгаа улс орнуудын эрх баригчид тархалтаа сэргийлэх өртөл арга хэмжээ авахыг уриалж байгаа. Тухайлбал Гинтийн огцом өсөлтөө сэргийлэх хариу арга хэмжээг авах төлөвлөгөө боловсруулах, чанартай амны хаалт хэрэглэх, суур өвчтэй болон өндөр насны гихмит хүмүүсийг вакцины бүрэн болон нэмэлт тунд яаралтай хамруулахыг уриалж байна. Үүний зэрэгцээ сургуульд цэцэрлэгийг аль болох цахим байдлаар зохион байгуулахыг зөвлөж байна. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мөн одоо цардхлын нөхцөл байдлыг бас удирлын томоотой бас хамтдаж авч одоо үзэхгүй байхыг улс орнуудад уриалсан. За тархалтын оргил үед хүрэх болоод буурах үед нь зөвхөн одоо вакцины хамрагдсан байдал болоод цардхлын эсрэг авч хэрэгжүүлж байгаа. Хариу арга хэмжээнээс мөн за иргэдийн зүгээс ч гэсэн ихээхэн шалтгааллахыг мөн анхааруулж байгаа маа. Thank you.
Бүгднайрамд хаардчилсан солонгос ард улс мигамар гаргийн өглөө дуунаас хурдан пуужин туршсан тухай тус улсын төвхөвлөлт дэлгэрэнгүй мэдээлэл өглөө. За уг хөвлөлд нийтлснээр дуунаас хурдан пуужин 1000 км-ийн зайг туулж байнда туссан байна. Үндсэндээ Өмөр Солонгос улс сүүлийн 7 хоногийн дотор 2 удаа яг энэ төрлийн одоо пуужиныг туршсан бат хамгаалахын салбар за тэр дундаа зэвсэглэлийн технологийн өндөр хөгжүүлж одоо байгааг харуулж байна гэж ажиглагчид дүгнжээ. Ирх баригч намын Родос энэ мөн сонинд хавсрагсан гэрэл зурагт пуужин хөөргөж байгааг харуулсан төдийгүй за өмнөх 7 хоногт хийсэн туршилтын үр дүнг давсан одоо ийм өндөр үзүүлэлтийг харуулсан тухай нийтэлжээ. Өмнөд Солонгосын батлан хамгаалахын албаныхан Пиняны сүлд хийсэн хоёр туршилтыг хооронд нь харьцуулж мэдээлж байна. Албаныхны мэдээлж байгаагаар өнгөрсөн 7 хоногт хөөргсөн пуужин зөвхөн одоо нислэгийн тодорхой хэсэгт хит тавианы буюу дуунаас хурдан гэсэн үзүүлэлтийг харуулжээ. Харин сүүлийн туршилт нь өмнөх туршилтаас хоёр дахин хурдтай байснаас гадна илүү одоо хол замыг туулж чадсан байна. Өнгөрсөн 7 хоногт Өмөр Солонгосын туршсан пуужин 700 км-ийн зайг туулж байнда тусч байжээ. За гиперсоник хитайва болоод дуунаас хурдан гэж одоо энэ пуужинг тодорхойлж нэрлэж байгаа үг пуужин нь дуунаас 5 дахин хурдан хөөрөх одоо ийм зорилттой баг өндөрт удаан хугацаанд нисч нислэгийн чиглэлээ өөрчлөх чадвартайгаас гадна за бас нэг онцлог бол энэхүү пуужинг нислэгийн радарт илрүүлэх замаас нь одоо барьж устгахад хүндрэлтэй байдгийн байна. За өнгөрсөн 2021 онд Пиняна батлан хамгаалах салбарын одоо эрэх 5 жилийн төлөвлөгөөг танилцуулсан. За энэ төлөвлөгөөнд эрэх 5 жилийн хугацаанд батлан хамгаалах салбартаа одоо төрөл бүрийн туучин бүтээх хөгжүүлэх тухай багтсан байна. Америк, Орос, Хятад зэрэг одоо бусад орнууд ийм төрлийн одоо пуужин хөгжүүлж зэсэглэлтэй бас нэвтрүүлсэн байдгийн байна. За харин тус улсын хувьд өнгөрсөн оны 9-р сард анх удаа энэ төрлийн пуужин туршиж байна. Өчигдөө би та бүхэн өнөөдөр олон улсын хүрээнд өрнөсөн хамгийн онцлог гэсэн мэдээллүүдээс танилцууллаа. Олон улсын мэдээг орчуулагч редактор Инх Хамглан та бүхэнд хүргэлээ. Үргэлжлүүлэн спортын мэдээ хүргэхээр студид ууган байржилж байна. Оройн мэндүргээ. Өчигдөө та бүхэнд оройн мэндүргээд спортын мэдээгээ танилцуулъя. За Монголын хоккей холбооны лигийн аврал шалгуулах тэмцээний 2-р төргийн тоглолтууд Багнуур дүүрэгт өнөөдөр эхэллээ. За өнөөдөр явагдсан 3 тоглолтоос хамгийн сонирхолтой нь Багнуур болон Дархан Уулын аймгийн багуудын хооронд боллоо. За энэ тоглолт эцсийн мөчөд шийдэгдэж Багнуур дүүргийн баг 2-р тойргийн эхний тоглолтоо хожлоор эхлүүллээ. За мөн энэ жилийн тэмцээний гол онцлог нь олон легионоор тоглогчид оролцож байгаа гэдгээрээ онцлогтой юм аа. Монголын хоккей холбооны лигийн аврал шалруулах тэмцээний 1-р тойргийн тоглолтууд өнгөрсөн оны 12-р сард Дархан Уулын аймагт явагдсан бол 2-р тойргийн тоглолтууд өнөөдрөөс Багнуур дүүрэгт 3 тоглолтоор эхэллээ. Эхний тойрогт ердөө 1 хоцсон Багнуур баг өнөөдөр Дархны багийг талбайдаа хүлээн авч Эцсийн мөчөд 7-6 ярцаатаагаар хожиж чухал 2 оноо авлаа. Тоглолтын шийдвэрлэх 3-р үед 6-4 ярцаатаагаар хожигдож явсан Багнуурын баг дараалан 3 голыг цаг дуусах мөчөд өрсөлдөгч багийнхаа хаалганд хийсэн бөгөөд легионоор тоглогч Андрейгийн хувьд хожлын шайбыг эцсийн мөчөд оруулж хоккей спортод хайртай Багнуур дүүргийн хөгжөөн дэмжигчдэд томохон бэлэг өрсөн юм а. Энэ жилийн лигийн аврал шалруулах тэмцээнд оролцож байгаа 6 багт легионоор тоглогчид олноороо багт нь тоглож байгаа нь өмнөх үлрэлийн үзүүлэлтүүдээс холд авсан байна. Тэмцээний цохон байгуул маш өндөр хэмжээний цохон байгуулт байна. Энэ тэмцээний онцлог нь юу гэх юм бол баг болгон легионоортой баг болгон Орос, Америкийн одоо шилдэг одоо тамирчид тоглож байгаа онцлог гэвэл хамгийн олон легионоор тамирчтай ийм одоо тэмцээн болж байна. Үндсэндээ 29 Орос тамирчин, 2 Америк тамирчин, за дээр нь одоо 2-3 Оросын холбооны улсын одоо мэргэжлийн шүүгчид ирж энэ одоо тэмцээнийг улам сайхан одоо чанартай, өрсөлдөөнтэй цохион байгуулалттай ийм болж байна. 2021-с 2022 оны лигийн аврал шалруулах тэмцээний 2-р тойргийн 3-р тоглолт тэмцээнийг нэгч хожигдлгүй тэргүүлж явсан Шарын гол мөн өнгөрсөн 2020 оны улирлын авраг Эрдэнтийн Хангард клубүүдийн хооронд болж 12-6 ярцаатаагаар Хангард багийн хожлоор өндөрлөө. Хоёр багийн хувьд 2021 оны 11-р сард Степи Аренад явагдсан шигшээ тоглолтод мөн таарч Эрдэнтийн Хангард багийн хожлоор аврагын төлөөх тоглолт өндөрлөж байсан билээ. Багнуур дүүрэгт үргэлжилж байгаа Монголын хоккей холбооны лигийн аврал шалруулах тэмцээний 2-р тойргийн тоглолтууд өдөр бүр 3 тоглолт явагдаж энэ нэм гарагт өндөрлөнө. Замдан шатар клубын нэрэмчид өсвөрийн шатрын аврал шалруулах тэмцээн өнөөдөр эхэллээ. За үндсэн хуулийн өдөрт зориулсан энэ удаагийн тэмцээнд 30 тамирчин оюун ухаанаа сорж байна.
Шатрын спортыг түгээн дэлгэрүүлэх өсвөрийн шатарчдын уур чадрыг дээшлүүлэх зорилготой үндсэн хуулийн өдөр зориулсан Зандар шатар клубын нэрэмжит өсвөрийн шатрын тэмцээн 2 өдөр үргэлжилж энэ сарын 13-нд үрдөнгөө гаргана. Тав дахь жилдээ уламжлалт болгон зохион байгуулагдаж байгаа тус тэмцээнд энэ жил цөөн тамирчдыг бүртгэж оруулсан байна. Учир нь COVID-19 сар тахал сүүлийн үеийн нөхцөл байдлаас үүдэж эхэлж бүртгүүлсэн 30 тамирчдыг оролцуулсан юм а. Мөн тэмцээнд шагналт байр шалгарсан тамирчид дотоодын чансааны оноо цуглуулах боломжтой юм а. Тэмцээнд талдаа 45 минутаар швейцар системээр 8 үүрэг тоглож медалийн эзлүүдэд тодруулна. Энэ жилийн тэмцээнд хөдөө орон нутгаас Дорнод аймгийн тамирчин 2020 оны улсын аварга Эрдэнбатын төвс төвлөөр оролцож байгаа бол хамгийн залуу тамирчин нар 7 настай тамирчин Ариун Төгсийн хурдаа өрсөлдөж байна. Одоо үзэгч та бүхэндээ хөдөө орон нутгаас ирүүлсэн сүүлийн үйл явдлын мэдээлэлс хүргэе. За Ховд аймгийн Эрдэн бүрэн сумд спортын шин танхимын нээлт боллоо. Энэ үйл ажиллагаанаас бэлтгэсэн сурвалжлагыг Ховд аймаг дахь манай сурвалжлагч Алтан Туяа болон зураглаач Исэн Кэлтнар бидэнд ирүүллээ. Ард нийтийн дунд нийтийн бие тамины спортыг хөгжүүлэхэд спортын бүтээн байгуулалт материалог ВАЗ хамгийн чухал. Энэ онд Ховд аймгийн Зэрэг, Мянгат, Уянд сумдад спортын танхим шинээр барьж байгуулах юм а. Ингэснээр Ховд аймгийн бүх сум орчин үеийн шаардлагаан гэсэн спортын танхимтай болно. Харин өнгөрсөн 7 хоногт Ховд аймгийн Эрдэн бүрэн сумд баригдсан 250 хүний судалтай спортын танхимыг хүлээн авах ёстой боллоо. Спортын танхимын бүтээн байгуулалтын ажлыг Буянтийн Борго компани хамт олон улсын төсвийн 900 орчим сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар гүйцэтгэжээ. Спорт зал ашиглалтанд орсноор Эрдэнэ өрөнчүүд 2022 оныг эрүүл мэнд спортыг дэмжих жил болгож миний би анхны захирамжаа болоод гаргасан. За энэгээрээ бол Ховд аймгийн зүүн бүстэй бол бас аймгийн аваргуудыг ялангуяа алдартнуудаа бас даршуулах энэ одоо боломжийг бол нээлттэй болгоно гэж ингэж бодож байгаа. За манай Эрдэнэ өрөөсөн бол бас түүхэндээ олон сайхан спортын алдартнуудтай тэр алдартнуудад бас одоо сүүлийн үед техник тоног төхөөрөмж энэ байр орчин дутуу гэснээс бас төдийлөн одоо ихэд амжилт муутай байсан бол энэ одоо жилээс эхлүүлээд энэ ихэд амжилт илүү их хүчтэй хөгжинө байхаа гэж ингэж харж байгаа. Ховд аймгийн бүх сумдад спортын танхим байгуулагдаж байгаатай холбогдуулан аймгийн бие тамийн спортын газраас мэрэгжил арга зүйн зөвлөмжөгч хамтран ажиллахаар төлөвлөжээ. Ингэснээр нийтийн бие тамийн спортыг хөгжүүлэх, идэвхтэй дасгал хөдөлгөөнөөр дамжуулж, иргэдийн эрүүл мэндийг дэмжих олон төрлийн спортоор хүүхд багчуудыг хичээлүүлж, аймаг, бүс, улс, төв дэлхийд нэр алдраа сурагдуулсан шилдэг тэргүүний тамирчдыг бэлтгэн гаргах бүрэн боломж бүрдэнэ гэж үзэж байна. Агарланд уусан үзэгч та бүхэнд баярлалаа. Спортын мэдээ танилцууллаа. Илүү олон дэлгэрэнгүй мэдээллийг MNB Sports сувгаас хүлээн авч үзнэ үү. Спортын мэдээг хууган баяр та бүхэнд танилцууллаа. Хөтөлбөрийн төгсгөлд ойрын өдрүүдийн нийт нутгийн цагаар мэдээг Ариун Зоя та бүхэнд өргөнө. Ариун Зоя 1-р сарын 12-ноос 13-ны хүртэлх өдрийн цагаар мэдээг танилцуулъя. Нутгийн хойд дах орчмоор солигдмал үлдээ, бусад нутгаар бол бага автрын үлдээ. Өнөөш нулин маргааш өдөртөө нийт нутгаар цас орохгүй. Салхины чиглэл гол төлөв баруун өмнөөс секундэд 4-9 метр хүрч салхилсан тогтмол зөөлөн салхитай өдрүүлж өнгөрнө. Агарын температур өтгөл уснуур болон дахтын хотгор эдэртэс голын хөндөй орчимд 33-38 өдөртөө бол нийт нутгаар хүйтний эрч сулрч 23-28 градус хүйтэн байна. Уйлархаг нутаг болон гол мөрний цав газруудад 27-32 өдөртөө 13-18 градус хүйтэн. Говийн бүс нутгийн өмнө хэсэг цас багатай ингэр эвэр газарт 13-18 өдөртөө 1-6 градус хүйтэн. Зарим төвийн аймгуудын нутгуудад 21-26 өдөртөө 8-13 градус хүйтэн байна гэсэн үрчилсэн мэдээ гарчээ. Одоо зөвхөн та бүхэн дэлгэцснээс нийт нутгийн 5 хоногийн цагаар мэдээг хүлээн авч үзнэ үү. Өглөө чөндө 10 градус өдөртөө 8 градус хүйтэн. Улаан гомд чөндө 34 өдөртөө 23 градус хүйтэн. Ховд чөндө 26 өдөртөө 15 градус хүйтэн. Алтай хотод чөндө 21 өдөртөө 8 градус хүйтэн. Өлөөстэй чөндө 26 өдөртөө 11 градус хүйтэн. Тосон цэнгэл чөндө 35 өдөртөө 21 градус хүйтэн. Баянхунгур чөндө 20 өдөртөө 8 градус хүйтэн. Мөрөн чөндө 23 өдөртөө 8 градус хүйтэн. Хатгал чөндө 23 өдөртөө 9 градус хүйтэн. Цэрлэг хотод чөндө 16 өдөртөө 2 градус хүйтэн. Хар хорин чөндө 18 өдөртөө 5 градус хүйтэн. Арваа хэрчэндэ 15 өдөртөө 2 градус хүйтэн. Булган чөндө 24 өдөртөө 9 градус хүйтэн. Дорхон хотод чөндө 21 өдөртөө 10 градус хүйтэн. Эрдэнэтэд чөндө 18 өдөртөө 4 градус хүйтэн. Чойр чөндө 23 өдөртөө 10 градус хүйтэн.
Улаанбаатар чөндөө 23 өдөртөө 13 градус хүйтэн, Зүүн хараа чөндөө 24 өдөртөө 14 градус хүйтэн, Зумуудар чөндөө 21 өдөртөө 9 градус хүйтэн, Багнуурт чөндөө 30 өдөртөө 12 градус хүйтэн, Чингис хатад чөндөө 28 өдөртөө 11 градус хүйтэн, Баруунгурт чөндөө 24 өдөртөө 11 градус хүйтэн, Чадалсан чөндөө 23 өдөртөө 9 градус хүйтэн, Мандалхав чөндөө 21 өдөртөө 5 градус хүйтэн, Далайн задгад чөндөө 17 өдөртөө 1 градус хүйтэн, Хамбоогд чөндөө 12 градус хүйтэн, өдөртөө 1 градус орчим, Сайн Шанд чөндөө 21 өдөртөө 5 градус хүйтэн, Замын өдөр чөндөө 20 өдөртөө 3 градус хүйтэн, Улаанбаатар хотод чөндөө 24 өдөртөө 9 градус хүйтэн. Одоо Улаанбаатар хотын 5 хоногийн цагаараа үрчилсэн мэдээг танилцуулъя. Нарааш өдөр буюу Пүрүү гарагт бол бага автар өвөлтэй чөндөө 24 өдөртөө 9 градус хүйтэн байна. Басангорог чөндөө үлрэхэд 21 градус хүйтэн, өдөртөө цас орж 13 градус хүйтэн. Бямб болон Давхан гарагуудад үлрэхэд чөндөө 25 өдөртөө 14-16 градус хүйтэн. Заним гарагт бол бага автар өвөлтэй чөндөө 26 өдөртөө 14 градус хүйтэн байна. Хүзэгч та бүхэн цагаараа мэдээг танилцууллаа. Эрхэм үзэгчдээ, бид та бүхэнд цагийн хувьд мэдээллийн хөтөлбөрийн 5 гаригийн дугаарыг үзүүллээ.